таны мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл бол би зурган ном хөвгөлтэн киноны найруулагч болох мөрөөдөлтэй. Мөрөөдөл гэдэг хүмүүст хэлэхлээр гарт баригдахгүй мөртлөө бидний зүрх сэтгэлд бодитоор оршиж байдаг цаг үргэлж мөрөөдөл яригцаар хамгийн гэгэн сайхан зүйл гэж би хувьдаа итгэж ирдэг. Ингээд хүмүүс намайг хилдэг л дээ. За чи зурх дуртай, чи одоо угаасаа азтай төрцөн. Ингээд зурх ярьстай төрцөн юм чи зураач болох нь ойлгомжтой байсан. Тэгээд хүмүүс чамайг дэвчхэн тодорхой байсан гэж хэлдэг. Гэхдээ энэ миний 4 настай байхдаа зурсан зураг байгаа. Тэгээд энэ зурган дээр бол би өөрийгөө ингээд ажиглахад яг л бусад хүүхдүүдтэй адил зурсан байдаг. Тэгээ эндээс би өөрийгөө юуг нь анзаарсан бэ гэхэлэр хүүхд толгон яг энэ баг насандаа тун ойролцоо мэдрэхүү болоод дүрстлэг ойлгох чадварууд нэг хойрхон байдаг. А би зүгээр илүү зурганд жоохон сонирхолтой байсныг минь анзаараад эцэгх маань хөгжүүлж өгсөнд боломж олгосон л миний аз үйлс юм байна гэж одоо би эргэж харж байгаа. А би бол Эрдэнэ дотод төрсэн. А манай аав ээж чирийн ажилчин хүмүүс байдаг. Ингээд би 5 хүүхдийн 4-р хүүхд болж одоо энэ хороод ирсэн. Тэгээ аав ээж минь миний зурх тэр сонирхолтой байгаа тэр зүйлийг анзаараад зургийн дэвтэр, бодгийн харамтайг надад авч өгснөөр би цагийг яагаад ч юм зураг зурхад их дуртайгаар зарцуулдаг байсан. А би бас боддог настай уулзч байгаа хүмүүс болоод ингээ хүмүүсийн ярихаар хамгийн их анзаардаг зүйл нь үгүй миний авиас хэрэвсө мэддэггүй юм аа. Тэгээ би одоо ингээ мэддэхгүй хайж явсаар агаад гэж их ярьдаг. Тэгтээ мөрөөдлийг ингээд ажиглаад хүмүүсийн амжилтыг хараад үзэхлээр хамгийн их анзаардаг зүйл юу байдаг гэхээр хүүхдийн мөрөөдөл өөрөө хамгийн гэгэн байдаг. Хүүхэд мөрөөдөхтэй хамгийн энгийн, хамгийн өөрт ойрхон тааламжтай зүйлийг хүсдэг. Тэгээд бүх хүүхдийн мөрөөдөл адилхан гэж би боддог. Яагаад тэгэхээр ээж, аав шиг, ах их шиг хурдан том хүн болоод ийм хүн болох юмсан, тийм хүн болох юмсан гэж хүүхдэд мөрөөддөг. За би бол аав ээж маань намайг энэ сонирхлыг минь анзаарснаар л би одоо энэ томчуудын болоод энэ эцэг эхчүүдийн хүүхдүүдтэй анхаарах анхаарлын халамжийн үр дүнд л би одоо өнөөдөр магадгүй зургийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. За мөрөөдлө хэрхэн таних вэ гэдэг асуудал их яригддаг. Мөрөөдлийг хамгийн түрүүнд томчууд хүүхдүүдэд таньж ажиглаж өгөх ёстой гэж би анзаардаг. Яагаад гэвэл хүүхдийн мөрөөдлийг чиглүүлэгчд нь өөрсдөө томчууд байдаг. Үлгэр дуурайлан томчууд байдаг. За тэгэхээр мөрөөдлөө хэрхэн таних вэ? Энэ асуултанд би юу гэж хариулахыг хүсдэг вэ гэхлээр хэрвээ та ямар нэгэн зүйлийг сонирхоод мөрөөдөд эхэлж бол тэр зүйл хамгийн түрүүнд таньдны дотор байгаа. Та хэдийн өөрийнхөө жоохон хүүхэд гэж бодож болно, залуу хүн гэж бодож болно. Гэхдээ танд юу хамгийн ойрхон бэ? Таны сэтгэлд юу хамгийн дулаахан бэ? Та юу хийхийг хүсэж байна? Өдөр бүр, цаг тутам, минут тутам хорон бүр танд нэг ойрхон бодогдож байгаа тэр зүйл бол таны мөрөөдөл. Тэгэхээр хэрвээ та танд тийм мэдрэмж төрж байгаа бол та мөрөөдлийнхөө зах цугаас атгсан байх гэсэн үг. За би 2 дугаар ангидаа нэг найзынхаа хүсэлтээр гуйлтаар гуйлгуулсан байж нэг зургийн дугуйланд очсон. За тэгтэл тэр зургийн дугуйлан бол үнэхээр гайхамшигтайсэн миний үед. Тэнд байсан гамбаа багш, за тэр дугуйлангийн бүх хүүхдүүд зурсан зураг. За тэр цагаас хойш би бол үнэхээр бүх зүрх сэтгэлээрээ зурагт дурлсан. Ийм л зураг чивэл одоо бусд нь ол надад ер нь сонир санагдааг. Тэгэхээр хэрвээ хүн ямар нэгэн зүйлийг дотроосоо ингээд сонирхоод мэдэрч байвал тэр сонирхол зүйлдээ дурлах хэрэгтэй. Бид нэр ямар ч шалтгийг үл тоочоод одоо юу гэдэг нь дурлах юм бол бүгдээрээ тэр дурсан зүйлийн хойноос явдаг гэдэгт бол би итгэдэг. Дугууланд ороод би өглөө 7 цаг үед ээж автагаа ажилдаа явахт нь өглөө цугс ирээд нэг зураг зурдаг гэсэн. Тэгээд дугуулан дээр очиод 2 дахь зураг зурдаг байсан. Дугуулан дээрээс шууд хичээл дээр очиж хичээл дээр хүртэл би нэг зураг зурдаг байсан. Хичээлээ тарж ирээд дахиад нэг зураг зурдаг байсан. Тэгээд би унтахынхаа урд
нийтдээ 4-5 зураг зурж ээж миний нэг тэр өдрийн юм оо сэтгэл ханамж ингээ дүүрдэг байсан нэг юм хийгээд унтчихсан юм шиг. Тэгээ би зурсан зураг олгоноо хайрлж нэг бүтээл болгочих юмсан гэж бодож их зурдаг байсан. Тэгээд за би ер нь ийм зурх сонирхолтой, тэр юмдээ тухайланд явдаг хүмүүс намайг бас их зурх дуртай гэдгийг мэддэг. За ингээд нэг өдөр би Аратны хаан Арслан гэдэг энэ Симбагийн тухай гардаг хөглөлтэй киног үзсэн. Тэгээд энэ киног үзээд миний сэтгэл маш их хөдөлсөн. Би ерөөсөө л энэ хөглөлтэй кино хийдэг яг энэ Walt Disney шиг хүн болохыг мөрөөдсөн. Ингээд би 2 дугаар ангитай өөрийнхөө мөрөөдөл зориулж шийдвэр гаргасан. Энэ шийдвэр минь юу байсан бэ гэхээр би заавал энэ мөрөөдөлд хүрье. Би ийм юм хийдэг хүн болёо. Энэ шийдвэрийг би гаргаснараа тухайд миний хамгийн том амьдралын мөрөөдөл байсан гэдгийг би мэдээгүй. А гэхдээ энэ шийдвэр миний одоо хүртэл амьдарч байгаа амьдралд хамгийн гол нөлөөтэй шийдвэр болсон. А хэрвээ та ямар нэгэн зүйлийг хүсч мөрөөдөж байгаа бол заавал дурлсан бол шийдвэр гарах хэрэгтэй. Явах юм уу, явахгүй юм уу гэдэг. Яагаад гэвэл танд маш олон сонголт байгаа шүү дээ. Магадгүй та шийдсэн бол тэрний хойноос явж таарна. Ингээд би 10 дугаар ингээд төгслөө. Одоо тэр үеийн хүртэл миний амьдрал ухамсар бол би ч одоо хүүхдийн киночин болох хэвээр, комик номны зураач болох хэвээр хүн. За ингээд хотод би ирлээ. 2000 оны их үед ирээд хотод би хүүхдийн киноны чиглэлийн зүйлүүдийг судлаад үцгээд үнэхээр Монголд хүүхдийн киноны үлдэр байсангүй, Монголд хүүхдийн киноны сургууль байсангүй одоо би яах вэ? За хамгийн ойрлцоо юм болов уу гэж би бодоод компьютер графикийн ангид орсон. Компьютер графикийн ангид ороод би хэсэг суралцсан. Миний хүсэж байгаа зүйл ерөөсөө тийм заагдахгүйсэн болохоор би бас тэгсгийгээд сургалаач орхисон. Ингээд би гэдэг хүн мөрөөдлөөс өөр юм байхгүй. Годгонд гарсан. А мөрөөдлөө хүмүүст ярихаар гайхдаг. Юу? Чи яагаад тийм яриад байгаа юм? Тэ одоо яах хэвээ гэд. Мэдээж би яагаад мөрөөдлийнхээ ихэнд шантрах хэвээ гэж. Монголд одоо энэ зүйл байхгүй юм бол би тэгээ одоо болох хэвээ юм уу? Монголд энэ боломж байхгүй юм бол би энийг арих хэвээ юм уу? Тэ би энэний төлөө одоо хүсэж тэмүүлж ирсэн юм уу? Тэ би энийг л зурсан юм уу? Заац тэгвэл би өөрөө хийгээд үзье. Яагаад болохгүй гэж бодсон. Гэхдээ энэ их гэнэ бодлоосэн л та. Тэгэд чаддгаараа мөн багын найз нараа уруу татсан, бид нар үр зээл тавьсан, төрөөсөө овс суулсан, өртөө хоол ицсэн тийм. Ингээд бид нар 2 жил ажилласан. 2 жил ажиллахтаа бид нар яаж ажилласан бэ гэхээр өглөө болгон би 6 цагт босдог байсан. Яагаад босдог вэ гэхээр би ширээний хатоор цаая илхэр тавьсан болгоо чимгийн ах битээр ширээний доор гоц дивсэд ажлаа ширээний доор үүртэлж унтдаг байсан. Тэгээ битээр өглөө яагаад 6 цагт босдог вэ гэхээр офис төр хүмүүс 7 өнгөрөөгөө цуглах учраас битээр офист хондгоо мэдгдүүлэхгүй тулд өглөө 6 цагт босох шаардлагатай. Өглөө 6 цагт бид нар босоод газ нүрэогоо шүтээгоочны хадараа ажил дээрээ сууж ин мэдээж. За тэгэхэд өдрийн цайны цагаар нэг завсарлаад оройны бас нэг цайны цагаар нэг өртөө хоолныхаа газар орж холлоод ингээд бид нэр хоёр жирэг гүрийгээд өөрт байхгүйсэн мөнгийг босгоод энэ гурван номыг хийсэн. Энэ гурван номоо бид нэр зарах гад бүр телевизээр реклам хүртэл цасаж үзсэн. А үрд үнд нь энэ ном зарагдаагүй. Юу ч болоогүй. Өрл нэмэгдсэн. Найзуудын магадгүй сэтгэл жоохон готорсон баг. Ингээд начиг ийм дүрцэн дураараа нөхөргөж яах вэ? Найзууд минь ар гэрээс ахвалаад бүгд хой хойхоо амьдрэлийг хөөсөн би гэдэг гоё талаа дахиад ганцаар авралцсан. Одоо би яах вэ? Би нэг зүйлийг ойлгосон. А энэ бол зөвхөн миний хүсэл байсан. Энэ бол зөвхөн миний мөрөөдөл байсан бай. А гэхдээ энэ зүйл ганцхан зурх ганцхан миний дуртай зүйл байх нь бол үнэхээр хангалтгүй зүйл болж таарсан. Ингээд би ядаж энэ олон ажлууд дундаас нэгийг барьж аваад хийх ёстой. Тэр дотроо би яг тэр үед бол би 20 нас хүрч байсан. За би 10 жил чадхасаа чадахгүй хүртэл 30 нас хүртлээр яваад үзье. Тэгвэл би хожим харвсах байх.
хэдий над мөнгө байхгүй ч хэдий надад боломж байхгүй ч. Ингээд би эхнээс нь бүр эхнээс нь дахиад хижигсэн. Тэгэд миний хамгийн гол ойлгосон юм юу байсан бэ гэхээр би ингээд зурх дуртай байж болно, би хөөгдөлтэй ингээд дуртай байж болно. Энэ бүх юм юуны хэрэгтэй? Би нэг хийснээр яах юм? Энэ хүмүүст ямар ач холбогдолтой юм? Ингээд борцсон би бол агуулга бүтээгч юм байна гэж өөрийгөө ойлгосон. Энэ агуулга хүнд хэрвээ сайхнаар ашиглавал урам зориг, итгэл найдвар, тэмүүлэг хөгдөх юм байна. Агуулгыг буруугаар ашиглавал хүнийг ч гэсэн хорлж болохоор ийм зүйл юм байна гэдэг би өөрийнхөө хувьд ухаарсан. Ингээд би агуулгын хойноос магадгүй 10 жил хөөцөлдсөн. Мэдээж одоо гоё ганцлаа явж ирсэн би одоо яах вэ гэсэн. Тэг хүн аливаа зүйлийг бодож тунгааж хийж хөгжүүлэхэд орчин хамгийн чухал гэдэг гэсэн. Ингээд би томшуулд цогоо агч дээр очсон. Цогоо агч маань надад ширээ, компьютер тухтаа суух орчин гаргаж өгсөн. Миний үеийн залуучууд хүнтэй суугаад, гэрлээд, хүүхдтэй болоод, миний үеийн залуучууд гадагшаа дутагшаа сураад, боломжоо ахиулаад явчихсан. Миний үеийн залуучууд карьерээ эхлүүлээд нам засаг, ус төр гээд явчихсан. Миний үеийн залуучууд бизнес хийгээд мөнгөтэй болчихсон. А би ганцхан зүйл дэл ойгцэн. Тэр нь бол агуулга. Энэ агуулгыг яаж хийж сурах вэ? Ядаж би бүгдийг хийхгүй махад нэгийг ч гэсэн хийгээ сурчвал ядаж нэг юм орох гэсэн хүнд хэрэгтэй юм болчих юм шиг. Мэдээж бас та нар наваг ингээл зүгээр мөрөөдөд юм гэж бодохгүй л те бас тооцооч үзэн. Би энийг хийснээр 10 жилийн дараа ямар ах вэ? Энийг хийснээр би хүмүүст ямар хэрэгтэй байх вэ? Энийг хийснээр миний ур чадвар яаж дээшлэх вэ? Ингээд би өглөөний 6 цагаас оройны 2 цаг хүртэл дунд нь идэж уух гэж хаяа нэг найзуутаа уулзахад цаг гаргах гэж тооцвол баярын өдөр амралтын өдрийг ис сайхарч би өгч чадлаараа суусан. Тэгэд миний хамгийн гол ойлгосон зүйл бол хийх тусам мөрөөдөл хөгждөг. Хүүхэд гинэн мөрөөддөг. Яагаад вэ? Яагаад гэвэл өнгөн хэсэг. За хүүхэд хэрхэхгүй те бүх хүн гинэн мөрөөддөг. Яагаад гэвэл дандаа болцсон хамгийн хүнд харагдах сайхан зүйлүүдийг нь харсан учраас мөрөөдөл гоё сайхан байдаг. Гэхдээ энийг бодит байдал болгож хөгжүүлнэ гэдэгт маш их ажил ордгоо. Ингээд би 2 жил махаа идэж сурч байсан. Тэр ажлаа одоо би 7-аас 14 хоногийн дотор сурч чаддаг чадвартай болсон байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд би 100 гаруй ном хийсэн байна. Би 20 настай найзуудтай амлаж ирсэн амлалтанд хүрсэн. Би яг одоо энэ чиглэлээр олон улс хүлэн зөвшөөрөгдсөн мэрэгчлэн болно гэд. Миний хийсэн бумардаа гэж ном дэлхийн 46 улсын 317 бүтээлээс төрүүлж энэ чиглэлийн хамгийн том шагналыг авсан. Намайг Монголд гэхээсээ илүү магадгүй Азад арай илүү тань та нарас илүү. Тэгээд дээр нь миний одоо хийсэн ном Японд зарагдчихж байгаа. Цаашлаад би Японы том продюсингийн компанитай миний бүтээлийг борлуулах тусгай продюсингийн гэрээ хийсэн. Мөн би Азийн энэ чиглэлийн уралдааны Монголыг төлөөсөн шүүгч болсон. Монголдоо бид нар бас энэ чиглэлээр хүүхд залуучуудад зориулаад уралдаан зохиогоод нийтдээ Японы элчин сайд боловсролын яамтайгаа хамтраад 12 хүнийг Япон улс руу явуулчаад байна. Тэгэхээр мөрөөдөл бол хэрвээ хүсвэл хэрвээ явуул бодит байдал болж болдог зүйлээ. 1000 сайхан мөрөөдөлтэй байгаад бийлэхгүй бол яах вэ? Тэрний оронд нэг мөрөөдөл ах, бийлсэн нэг мөрөөдөл бол хамаагүй үнцэнтэй гэж би боддог. Тэгэхээр мөрөөдөл яг бодиттой биш юм шиг мөртлөө бидний дунд, бидний зүрх сэтгэл төр энэ орчинд бидний хөдлөх хүч болж байдаг. Тэгэхээр мөрөөдлөө бид нар таних хэрэгтэй, мөрөөдлөө бид нар дурлах хэрэгтэй, мөрөөдлөө шийдэх хэрэгтэй, мөрөөдлийнхөө ханаас бод болох гад явах хэрэгтэй. Тэгтээ мөрөөдөл хамгийн хачирхалтай нь
би та нарт танд өмнө гараад өөрийнхөө мөрөдлийг яриад байгаа юм шиг мөртлөө мөрөдөл томрох тусмаа бусдыг холдог. Мөрөдөл жижигрэх тусмаа хувийг холдог. Мөрөдөл бусдаа хуваалцахгүй бол мөрөдөл ямар ч мөрөдөл байгаад амтгүй. Өнөөдөр би ийм хийлээ, ийм амжилтанд хүрэлээ, та нар минь гэхгүй бол би энд мөрөөдөд, энд би мөрөөдлийн толгойноос яваад ямар ч утгахгүй. А мөрөөдөл магадгүй танаас эхэлсэн байж болно. Гэхдээ танаас бусад олон хүнд тэгээд цаашлаад хүн болгонд өгөөжтэй байж болох зүйл юм а гэдгийг би ухаарсан. Дараа нэг ухаарсан зүйл бол миний төрсөн бол миний сайнх биш, миний ээж аах. Миний мөрөөдлөө таньсан бол миний сайнх биш, миний ээж аах. Би мөрөөдөл тодорхой одоо мөрөөдлийн цэгтэй болсон нь миний сайнх биш. Энэ бол хүн төрөлхтө хөгжүүлээ 100 гаруй жил хийцэн хүүхэлдэйн кино, комикс, ном, энэ зурган бүтээгдэхүүний сайнх. Миний одоо энд та бүхэнтэй зогсож байгаа миний бүх явсан зүйлүүд эргээд харахад дандаа л бусдтай тэг сайн, сайхан, муу, муухай бүгд зөвхөн танараас л хамаарсан гэдэг. Ингээд бодохоор би танарт энэ ертөнцид энэ бүх боломжинд бүр болохгүй байсан тэр боломжуудад хүртэл би талархдаг. Талархал бол хамгийн гол хэсэг нь. Хэрвээ та мөрөөдж байгаа бол талархах хэрэгтэй. Талхал байхгүй бол мөрөөдөл байхгүй. Ингээд одоо би 30 насндаа ирээдүйн 40 хүртэлх 10 жилийн мөрөөдлийг маш тодорхой харьцангуй туршлагатай харж байна. Таны мөрөөдөл юу вэ?